Hi guys, өнөөдөр 4 сарын 25-ны өдөр яг одоо Нооргийн офисоос та бүхэндээ мэдчилж байна. Өнөөдөр Contentco 2026 гаруй хэмжээ зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэхүү ивентээр юу болсон, юу болж байгаа Нооргийнхан болон бусад тэр сонирхолтой зүйлсүүдийг та бүхэнд энэ влогоор дамжуулан хүргэх болно. Тэгээд дуустал нь үзэж хамт байгаарай. Тэгээд одоо ямар ч жишээс дутуу байгаа тоног төхөөрөмжүүд аваад Талраа амин тарлаа. Би ажиллаж байна гэж байна. Сайн. За, сайн уу? Ерөнхийдөө хөтөлбөрийг ар араас нь явуулах бид хоёр хийж байгаа, бид хоёрын хийж байгаа ажил. Тэгээд л ар араас нь ямар нэгэн асуудалгүйгээр ямар ч ташлсан энэ дэлгэцэн дээр асуудал байх ёстой гэж бодож байна. Наа влог чинь гэхдээ хэзээ ч гардаггүй үстэй. Одоо би гарган харж байгаа. Hello. Түшээс back. Энэ юу юм? Мастер юм аа 6 биш. Манай интернет. Hello. Сайн байна уу? Одоо юун дээр ажиллаж байна даа? Энэ дээр амин энэ. Вау, бэлгийн хоёлын задлаа харуулж байна. Стикер маань байна. Норог дэвтэр маань байна. За, тэгээд Android болон KGU-гээс гаргадаг сэтгүүлтэй гоё пак болсон байна. За, амжилт хүсье өнөөдөрт нь. За, ер нь бол одоо үүд нээгдэх цаг болчихсон юм чинь. Урьдталт хэсгээр очицгаая. Bruh. Сайн сайхан юу байна? Сайн даа. Олдохгүй маа ерөөсөө. За, юу болж байна? Хэр байна? За, одоо юм эхлэх гээл байна даа. Аха. Тийм. Тэгээд одоо хамгийн эхний үзүүлбэр бөмбөр байгаа. Яг Cloud Clown миний яг хамгийн дуртай хамтлагийн бөмбөрч ирсэн байгаа. It's all in our hands, this life of time. Тэгээ өнөөдөр итгэлийн талаар бас хуваалцвал юу илүү ойлгосоо гэж хүсэж таны итгэлээс. Итгэлээ битгий алдаарай. Итгэл бол өөрчлөлтийг бүтээх гал шүү. Ганц түлхүүр шүү. Алдахгүй байхад та яаж яаж байна? Алдахгүй байх тоо итгэлээр дүүрэн хүмүүсээр л өөрийгөө хүрээлүүлж байна даа. Вау. Манай ивентээ бас хамгийн хүлээлттэй байгаа зочдыг ирсэн байна. За, өөр контент үзэхдээ юу ямар хууш хөтөлбөр дээр Би зөвхөн үг хэллэг бусдад үзүүлэх нөгөө үлгэр дуурайллыг нэлээд хянадаг, хардаг. Анзаараад байхад ингээд гудамд явж байгаа хүүхдүүд, 10 жилийн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд ер нь тэгээд л хараалын үг их хэлдэг болоод байна шүү дээ. Тэр чинь бас нөгөө энэ контентоор хэлээд байгаатай холбоотой байхгүй юу? Контент бүтээгч нар өөрсдөө хүн хүмүүжүүлж байгаа, хүүхд хүмүүжүүлж байгаа гэдгийг мэддэггүй. Өөртөө итгэдэггүй учраас мэддэггүй байхгүй юу? Тэ? Зүгээр л лайкаар тоолдог. Одоо манай өнөр Харин анхны олон хүмүүсийн болж байгаа юу? 10 жил ангийнхныхаа өмнө асуугдаад алдаг байлаа. Амраа хатаа 2 дугаар байрны хэлтэхийн өмнө. Амрааха хурдан ирээч ээ. Болохоо байлаа. Сүлэгч алдчихлаа. За, хай мандал. Тэгэхээр Нооргийн влог зарагдаж байна. Шинээр контент бүтээгч байгаа хүнд зөвлөгөө өгнө гэвэл ямар зөвлөгөө өгөх вэ? Яг гэрте байгаа хүмүүстээ хэрэг болох зүйлийг хийж гин үгүй юу гэдгээ гэртээ шалгачих. Тэгээд л цаадуул чинь wow наад чинь бүр болж штэ гэдэг юм бол тэгээд л цаашаа хийгээд эхэлсэн дээр байх. Ядрааг штэ. Зүгээр ингэж авиа гаргаж юу яахгүй бол чөлөөлөхгүй болохгүй. Сая сэтгэл оруулаарай. Тэгээ яг би одоо нөгөө илтгэл маань нэг илтгэлийн дараа байгаа энэ панел дуусаад тэгээд жоохон бэлтгэх гээд гав ганцаараа байх гэсэн чинь элгэн ороод ирлээ. За, энд харах юм бол манай волонтерууд байна. 350 хүнтэй ингээд сайн байна уу, ингээд юу яагаарай, QR яагаарай, вагонод юм зүүж өгөөд ингээд амар гоё харилцаатай байсан. Ямар ч асуудал байгаагүй. Эрүүл бас гайхалтай зүйлүүдээ улам ингээд түймэрдэж муухай зүйлүүдийг шатааж алга болоосой гэдэг чин эрмэлзэл бас надад байдаг. Энэ арга хэмжээ маань бүтэн бичлэг болоод хадгалагдах уу гэсэн байсан. Тэгээд тэр хүмүүстээ зориулаад бид нар эндээс бас эдгээр өнцгүүдээс бүх илтгэл болон панел хэлэлцүүлгүүдийг бичиж аваад та бүхэндээ хүргэх гэж байгаа шүү манайхаан. Баахан сенсацлаад одоо өдөр болгон надаас компьютер нэхдэг кино байгаа шүү дээ. За, нэг доолох гоё мэдээ те. Түрүүний Улмаахын дурдсан баримт киноны teaser өнөөдөр энд ирсэн байгаа хүмүүст хамгийн эхний ээлжинд танилцуулагдана. Хөшигнүүдийг хаагаарай. Ингээл эхэлнэ шээ. Тоо олон болж байна гэж яригдаад байгаа. За, мэдээч хэрэг нэг хүний санал ч гэсэн маш том нөлөө үзүүлэх байх гэж бодож байна. Тогтолцоо бол аягүй буруу юм шиг санагддаг шүү дээ надад. Ер нь бол шантарч шүү дээ. Сонгууль бол дайн биш. Сонгууль бол өрсөлдөөн. Одоо сонгуультай жил бол хамгийн чухал одоо цаг хугацаа, дараагийн 4 жил бүр цаашлаа тэрний цааших жилүүдэд одоо заавал өгөх ёстой. Монгол улсын төлөө сэтгэе. Олонхоос үзэгчдэд хүргэнэ гэж байгаад бас аягүй догдолж байгаа. Тэгээ олонхоо дуусгаад гоё мөргөнө. Вау. Тэгээ хүлээж байгаа манайхаан 6 сарын 18-нд Өглөө 11-ээс 8 цаг хүртэл бид нартай хамт байсан. Баярлалаа. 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 Шээдийгэнд баярлалаа. Тусаа тусаа. Гар бүр сүүлдээ өвдөжээ ёо. Манай волонтерууд Нооргийнхын энэ тэр наашаа хүрээд ирээч хэдүүлээ зураг авах болчих. Content Con 2026 энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ энэхүү ивентийг амжилттай зохион байгуулахад тусалсан, дэмжсэн, ивент тэтгэсэн Central Television, Global Event, Shirley, Amnesty International, Portal цэг MN, MPM Event Hall, Уруухан Coffee, Black Man багийнхандаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд дээрэс нь энэхүү ивент дээр өөрсдийн мэдлэг туршлагаа харамгүй хуваалцсан зочин илтгэгч нартаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Мөн хамгийн гол нь энэхүү ивентэд оролцож хүрэлцэн ирсэн тэр бүхий л хүмүүстээ бас дахин талархал илэрхийлье. Та хэд хэрвээ байхгүйсэн бол энэхүү ивент мэдээж болох боломжгүй. Тэгээд хэдүүлээ энэхүү ивент дээр байнга яригдаж байгаа тэр итгэлийг алдахгүйн тулд бие биенийгээ үргэлж урамшуул, дэмжиж, бие биендээ түшиж, тулгуур болж байгаасай гэж бас уриалмаар байна. Тэгээд дараагийн влогоор уулзцгаая. Баярлалаа.